хөөрхөн байна. Аа тэгсэн чинь би ингээ болгаад тиймдээ. Оо ямар хөөрцөн. Чи ямар жүжиг чи амьсгаа. One hour later. Юу вэ цалин бууцсан юм уу? Аа төрөл авсан юм. За за. Хай. Болайф юм аа шинэ дугаар эхэлж байна. За энэ удаагийн дугаарт маа цахил туркэс ирсэн. Бид нар бас гоё гоё юм өгсөн байгаа. Тэгээд бас аногийн маа төрс өдр болсон. Бид бас бяцхан сюрприз ирсэн. Азагийн шинэ дээс. Гэх мэтлэн гоё гоё бичлэгүүдийг Болайфаас үзээрэй. Ийм дилдэхгүй амлагтай болчиход байгаа. Хоёр эмэгтэй хэсэр хүүхэд үүсч болно. Хоёр эхтэй хэсэр хүүхэд үүсч болно гэд. Аа нүн чи тэлбэрлэж. Нөгөөх нь бүр ахиад дураараа. Чи айгүй дураараа. Чи айгүй дураараа юм аа. Чи юусе дураараа юм. 40 мянгатын атман анугийн төрсөн өдөр. Цан. Эпо. Их бол та. Хөөе, юу гэдэг юм чи? Босоод ирдэ би чамаар нэм хэл гэж үзье. Ийш төгсч. Чи ингээ хоёр гараа урдаа авда. Хажид шаар. Тэнгүүтээ хөлнийх усгийг хар да. За би жаа. Юу гараа? Усгийг нь хар. Усгийг нь өргөөд хараач тээ. Гадаад юм их юм баха. Гадаад. Чи сэмэ нуу та. Сэмэ нуу. Хир утва. 12 дончлаа шүү. Юу гэж юм яа нуу? Чи кейси харал та. Аа нуу брэмэр олон төрлийн кейстэй за. Тэгээ саяхан төрсөн өдрийнхөө өмнө авсан кейс. Өөртөө зориулж авсан гэсэн. За хүүхд ингэ заоод явах тээ. Замаа энэ малгай. За байл. За. За байл. Ой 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 яагаад юм бол энийг юм таа надад чи тайван байж байгаа юм. Ой тайван байж чи үү. Яг өөр их сонирхолтой шүү дээ. За энд одоо нэг шүт мэдж байгаа юм. Явагдана энэ ингаш хин ойлоо алцчих واخа. За одоо таа яд чи. Эд чи. Би харин. А? Гэ энэ нэг. Ой ингаша. Халина. Бид нар бас тийм болгочих. За. Нүүдэд би ганц юм.
Амьдас гаргасан хүмүүст өгөх юм байна. Айлын уу? Гүн хин нөгөө хүүд нь. Яан анте? Анд үзтээ дээр яг үуч. Би гівэл юм эгүүлэн юу болчиход байна. Энийг чод авсан энэ таахнаа. Заа, тэгээ манай тах юм бол энийг нэг төмрөө хчтний зүгэлд авсан. Хүн чандрангай олжрахгүй юм. За, тэгээ олон хоног хараагүй эс чи бүр бичүү бишүрхээ биш. За за баярлаа. Баярлаа. Ада бид нэг өмсөд үзүүлээ. Хей. Би таарт өөр хүн судаг ширэгт хэлэлцээ. Эм миний процессор дүү стикертэй нь хараа зэрмийн хуулаад авчих тийм шүү гэлээ. Энд минь төшөө эгөө ол стикер PC гэсэн чинь алга болсон гэлээ. Тэгээд нөгөө энэ кофе нөгөө миний нөгөө юм дээр байна. Энэ бол хэрэгтэй хэрэггүй баахан юм чигээ долоорс хэрэгтэй баахан юм байна. Тэгээ миний хатгарын тэр юм чинь болох тийм. Таа да нөгөө болсноор явцгаая. Нөгөө болсонд юм юм бие яа. Энэ тал болохоор миний нөгөө чуудаг геймэг нүүд хэрэг яагаад юм. Тэгээд бас тэр хүмүүсийн хоорой нэг хэрэгтэй хэрэггүй байдлаар юм уу гэдэг юм. Оо. Тэгээд үгүй самбай. А энэ чи. Нэг чи. Нөгөө компьютер дээр одоох тасдаг гэсэн юм. Энэ болохоор аа энэ чи нэг тийм томломорхоо юм гэсэн баха. Тэгснэ. Энэ болохоор бахан бодгоноо тэг. Ох бодгонууд. Гэтэ энэ зарим нэг бодгонууд энэчээс дахиад өөр бахан бодгонууд. За би та нарт ингээд өөр хөш ширэг танилцууллаа шүү. Та нар өө ин зутан байна. Өө тэгэний шилний зутан байд гэсэн. Юу юм бэ чи? Үгүй ясны шилдэт зутан байсан. Оо нэг тасна. Тэгвэл үүнийг хэрэгэл. Awesome. Олайфтай хамт ийс үзэхэд баяллаа. Үзэхдээ баяллаа.